Эгч Баасансүрэндээ энэ хорвоо дэрсэн баярт өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж дүү Нямдорж гэсэн хүндэтгэл илгээснийг зориулан уламжлахаар дахин залгаж байгаа. Хорвоо дээр хосгүй хайрын эрхэмдэл хамгаас хайртай том эгчтэй гэсэн хүндэтгэл бэлэн мэндчилгээ. Сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан орчиж байна уу та? Сайхан, сайхан. За, Баасансүрэн мөн үү? Мөн байна. За, танд юуны өмнө орчлон хорвоо дэрсэн онцгой сайхан баяр хорвоо ертөнцөд ирсэн хосгүй дүүрэн өдөр төрсөн өдрийн баярын мэндийг юуны өмнө хүргэе. За, баярлалаа. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утасдаа мэндчилгээнээс таньтайгаа холбогдож байгаамаа. Таны баярт өдөрт зориулсан баярын бэлэг мэндчилгээг танд илгээсэн байна. За, баярлалаа. Өлгийн зөөлөн бүүвэй сэтгэлээс тань уянгалсан, өргөлийн цагаан сүү гараас тань тасарсан, өгөлгийн дээд харь өр зүрхнээс тань ундарсан, өрх гэрийн жаргал сэтгэлээс тань гэрэлтсэн, эрхмийн дээд хүндэт хамгаас хайлан эгч минь танд, эрхэмсэг гоо бүсгүй танд энэ ертөнцөд ирсэн баярт өдөр төрсөн өдрийн баярын мэнд хүргэе гэж бүх зүйлд баярлаж талархаж таныгаа хүндэтгэн дээдэлж явдаг шүү. Хамгаас хайртай том эгчтэй төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Хайртай шүү. Уурлуулж гомдоож байсан бол уучлж өршөөгөөрэй. Танд дахин дахин хайртайгаан хэлье. Бүх зүйлд баярлаж талархаж явдгаа илэрхийлье. Таныгаа хүндэтгэсэн таны үргэлжлэл дүү Нямдорж гэсэн хүндэтгэл иржээ. За, баярлалаа. За, тэгээд эрэл торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа хайртай эрхэм дүүдээ зориулан хэлэх сэтгэлийн тань үгийг энэ мөчид сонсъё. За, баярлалаа. Би нөгөө нэг кино үзээд жоохон тухгүй газар байж байна. Аа. За, тэгээд танд зориулж нэгэн сайхан дууг бэлэг барин зориулсан байна. Та зөвхөн сонсоход л болно. Тэгээд танд сайн сайхан бүхний дээдийг хүсье. За, баярлалаа. За. Ээжийн гүүгийд орлох эгчтэй би. Энэрэх сэтгэлд энэрэх шиг эгчтэй би. Ээжийн оронд ээж болсон эмээ минь дүү минь гэх эгчийн хайр. Хайртай танаас айдаг эмээдэг шүү. Хорвоод надад заяасан таньдаа баярлалаа. Толгодод цаазсан ч тойроод гүйгээд очих эгчтэй. Тогтоол усыг туулаад туучаад хүрэх эгчтэй. Бараанд сүүдрэлтэн сэтгэлээр гийгүүлэх эгчтэй. Байхгүйг бий болгон хүртээх ид шидтэй эгчтэй би. Азтай дүү шүү. Хайртай шүү эгчтэй. Эгч минь та бол надад үргэлж түшиг тулгуур байсаар ирсэн. Хэцүү үед минь зориг өгч, баяртай үед минь хамт инээдэг, амьдралын олон дурсамж тантай хамт өнгөрсөн. Заримдаа найз шиг, заримдаа ээж шиг, эрхмийн дээд хүний дээд хүн бол та. Таны сэтгэл үргэлж сайхан, таны минь зам үргэлж гэрэлтэй байг. Эгч минь та аз жаргалтай байж, инээмсэглэл тань хэзээ ч бүү алдраг. Хайртай шүү хүний дээд эгчдээ сайхан баярлаарай. Эгчдээ эгчийнхээ амьдрал гэр бүлд аз жаргал ивээл ерөөд ертөнцийн хамаг сайхан бүхнийг дүүгээс нь хүндэтгэн ерөөн хүсье. За тэгээ сайн сайхан бүхний дээдийг танд болон таны гэр бүл амьдралд хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлаарай. Баяртай. За баярлалаа. За сэтгэлийн сайхан бэлгийг эрхэмлэн эгчдээ хүндэтгэн зориулсан дүүд нь дүүгийнх нь амьдрал гэр бүлд бас дүүрэн баяртай төвшин сайхан жаргал бүхний дээдийг ерөөн хүсье.